За, 2012 онд үйлдвэрлэсэн, 19 оны 4 сард орж ирсэн. За, ийм Приус 35 байна. Приус 35. Гадна, за, энэ хаалганы маалга бол бүгд гоё сахиар ингээ бөөрөлжсөн байгаа. Өргөлийн бараак тэр гоё сольчихсон. А урд хоёр суудал хална. За, ийм Приус 35 ашиг бэлэн ер нь 12 сая 500 өгчихөн дөө. За, ер нь бол урд Монголд 19 оноос хойш бас тэрэг бол ганц нэг бас будаг замаас дийлгэжсэн юм байгаа. Одоо ч гэсэн энэ гүгэр дээр байна. Энэ хаалган дээр бас жоохон юм хийх юмнууд бол байгаа шүү. За, энэ бол угаасаа хамаагүй хямд штэ. А мотор хороохны талд бол ерөөсөө ярих юм байх юм, гоё тэрэг байгаа. 184 5 мянга явсан байхаа. 184 5 мянга явж байсан ийм тэрэг байна даа. 12 сая 500 аа гэдэг бэлэн мөнгөтэй хүн хүрч ирээд аваарай. Ийм тэрэг биш. За, 12 сая 500. Тэгээ бэлэн мөнгөтэйгээ хүрч ирээд авна. Зөв шил рүүгээ бас мийл цацсан штэ. Шил рүүгээ мийл цацна. Урд хоёр суудал хална. Гоё тэрэг байгаа шүү.